Монгол Улсын ерөнхийлөгч Батболгод орны эдийн засгийн чухал уулзалтанд оролцох үеэрээ Оросын холбооны улсын ерөнхийлөгч Владимир Путинтэй уулзаж түүхэн дурсгалтай байгалийн өрмөс тогтцтой тусламын хүн ам цөөрч байгаа тул халах гол сумыг шинжлэх төслөө танилцуулан улмаар Оросын холбооны улсын тал санхүүжилтийг шийдвэрлэхийг илэрхийлж байсан юм а. За мөн Монгол Улсын ерөнхийлөгчийн тамгын газрын дарга инхулд Роснефть нийгэмлэг удирдлагуудыг хүлээн авч уулзах үеэр тус компани удирдлагууд халах гол сумын бүтээн байгуулалтад ажил зориулан 800 евро хандивлах болсноо мэдэгдснээр газар шурааны ажил 4-р сарын 3-нд эхлээд байсан юм а. Зуршин сум бүтээн байгуулалтын ажлын хүрээнд халах гол сумын цэцэг даргын тамгын газар 250 хүний судалтай соёлын төв, 20 ортой эмнэлэг, 650 хүүхдийн багтаамжтай сургууль, 150 хүүхдийн цэцэрлэг, 180 хүүхдийн дотуур байр, спорт зал зэрэг 11 байгууламжийг барьж байгуулад байна. Ингээд дэд бүтцийн буюу халуун хүт ус ариун цэврийн байгууламжийг давхар шийдэж байгаа юм. 140 хүүхдийн цэцэрлэг сургууль 640 хүүхдийн сургууль 150 хүүхдийн цэцэрлэг тэгээд дээрээс нь дотор байр 180 хүүхдийн дотор байр гэхмэчлэнгийн юмнууд баригдаж байгаа. Тэгээд дээрээс нь уурын зуух соёлын төв гээд гэхмэчлэнгийн юмнууд цэвэрлэх байгууламж ингээд бүх зогсоор нэгдэж байгаа. Цэцэрлэг төрөлн хийгдэж байгаа. Тэгээд хөдөлмөрийн талбай хийгдэнэ. Сагсан бөмбөгийн талбайнууд хийгдэнэ. За авц зогсоолууд хийгдэнэ. Ерөнхийдөө бүр иж бүрэн зогслоор нь л хийж байгаа. Йоо би 2018 оны 2 дугаар жилээр Дархуул аймгаас зэрэг төвчний 336 удаа ингэ төрөлөгж ирсэн. Тэгээд энэ зэрэг татагж ирсэн хамгийн том энэ завшаан нь энэ Орос Монголын хамтарсан их бүтээн байгуулалтанд оролцож явдал юм байна. Тэгээд хамт ингэ давхар мэрэгжил эзэмшиж байна. Их юм сурж байна. Тэгээд ер нь сайхан байна. Маш гоё юм. Одоо энэ бүтээн байгуулалт нь 3 сарын 1-ээс эхэлж эхэлсэн байгаа. Тэгээд 3 сарын 1-ээс эхлээд би болонгууд өөр мөжөө манай ихний болонгууд энэ хариуцсан инженер нэг. Тэгээд яг бүтээн байгуулалтыг яг шороноос нэхлээд өдөг хүртэл одоо явж байна. Модон компанид би теэр ажиллаад одоо манай 10 жил болж байна. Би нэг 7 жил гарсан болж байна. Тэг шахуу хугацаатай богино хугацаанд энэ их 8 барилгыг ашиглалтанд 9 сарын 3 гэхэд ер нь бол бараг бүрэн 100% дуусгахаар ажиллаж байгаа. Тийм болохоор урцсан цагаар өглөө 7-оос өрөө 9-10 хүртэл ажиллаж байгаа. Тэр нь хүн амын тоо тэгэд динамик хөсөлтөөрөө тулгуурлаад уран зохиогч хүчин чадлыг нэлээд 50-аар тавьж гэж байгаа. Дээр нь бас нэг алслагдсан учраас уран зох нь бас цахилгаан хэлбэрээр бас эрд зэрэг хийж байна. Аюулгүй ажиллагаанд ажиллах юм горимтоор хийж байгаа. Нийт сумын 20 орон сууцны 20 барилга аж ахуйн нэгжийн 7 барилгад хөлтсүүлсэн хэмжээний том уран зох орж байгаа. Бүтээн байгуулалтын их модон компани гүйцэтгэж байна. За 120 гаруй хугацаа зэрэг албаа хаагч 200 орчим ахлагч офицер нийтдээ 500 гаруй хүн бүтээн байгуулалтанд гар бие оролцож байгаа юм а. Зэвсэг төвчний Жанжир штабын бие бүрэлдэхүүн бүтээн байгуулалтын ажилд оролцож байгаа нь төслийг цаг хугацаанд нь чанартай хийж дуусгаад хамгийн том түлхэц болж байгааг төрийн тэргүүн онцоллоо. Шинэ 1000 гаруй км Улаанбаатар хотоос хоол гэдэг чинь Улаанбаатар хотод энд бараа бүтээгдэхүүн аваад Улаанбаатар хот руу 1000 км очиж борлуулад буцаад ирнэ гэдэг бол нийт 2000 км. Энэ нэг бараа бүтээгдэхүүний өртөг бол өрсөлдөх ямар чадваргүй болж байна. Тэгэхээр орон нутагт нь ямар нэгэн байдлаар боловсруулах, хагас боловсруулах хөдөөгийн иргэдийн хоёрт би дахиад хэле ахуй орлого талд нь төрөөс бодлогоор анхаарах хэрэгтэй юм аа. Ингээд энэ хамгийн анслагдсан одоо Дорнот аймгийн халах гол сум 80 жил болж байна. 80 жилийн хагаар бид нар бүх барилдуулаад, морь уралдуулаад зогсох биш. Энэ дээр бас бодиттой бүтээн байгуулалтыг хий гэдэг өнгөрсөн оны Владивостокийн Востокийн 9 сарын уулзалтанд Орос холбооны ерөнхийлөгч санал тавьсан. Саналаа бид нар хоосон яриагүй. Энэ одоо зург мөрг энэ бүх юм хэлэгчэд бид нар тийм нэг төсөл байна. Одоо халах голынхоо 80 жилээр хамтдаа энэ бүтээн байгуулалтыг шинээр болгож юм бэлэг барья гэдэг энэ мөнгө санхүүгийн асуудлыг одоо шийдээд ингээд энэ 4 сарын 3-нд газар шорооны ажил эхлээд өнөөдөр 8 сарын 5-нд ийм байдалтай байна. За 9 сарын 3-нд бид нар 80 жилээр тэмдэглэн энэ тэмдэглэлд доогоор энэ одоо сумын үйл ажиллагаа бол бэлэн болцсон нэгдсэн байх хэрэгтэй маа гэсэн ийм ач холбогдол өгч. Ерөнхийлөгчийн одоо шин сүм гэдэг төслийн ерөнхийлөгчийн гол санаад бол гурван зүйл оршиж байгаа. Нийт тэргуунт одоо хад болын байлдааны хамтарсан байлдаанд хамтарсан ялуу байгуулсны 8 жилийн тэмдэглэлийг өнгөрүүлэх тэгэд өргөн хүрээнд тэмдэглэлийг өнгөрүүлэх гэсэн зорилгоор бас одоо залуу үед үеийнхэнд
одоо хуучин дайны одоо түүхийг найлуулах алдшуулдаг зорилгоор энэ хууч туслыг санаачилсан хоёр дахь ордон бол одоо туслын хүрээнд бол Монгол улсын ерөнхийлөгч Орсын холбооны улсын ерөнхийлөгчийг Монгол улс дайшлал хийхийг хүссэн байгаа Орсын талаас энхүү хүрээлэлийг хүлээж авсан. 3 дугаарт нь бол энхүү 21-р зууны шин сумын туслыг нь бол хуучин хөдөө аж ахуйн сум болсон одоо сумыг шинжилээд тэгээд орчин үеийн хөгжлийн жишг сум хийх гэж одоо хичээж байгаа. За Дурандам аймаг халахгүй сум дэргэж байгаа их бүтээн байгуулалт шин сум төсөлтэй Монгол Улсын ерөнхийлөгч өнөөдөр одоо өөрийн биеэр танилцж байна. За энэхүү төслийн өрөө нийтдээ 20 орчим эмнэлэг, 300 судалтай, соёлын төв хөтлөлгийн ор, за сургууль, цэцэрлэг иймэрхүү цогц одоо их бүтээн байгуулалт өрнөж байгаа. За өнөөдрийн байдлаар 80 гаруй хувьтай за бүтээн байгуулалтын ажил явагдаж байна. 9-р сарын 3 гэхэд бол гадна засвар гадны талын одоо бүх ажилд уусаад 9-р сарын 30-нд бол аль бие усаар хүлээлгэж өгөхтэй. За грэйн дагуу 30-нд хүлээлгэж өгөх энэ хугацаанд бол багтаад бүтээн байгуулалтын ажлыг дуусгана гэдэг бол гүйцэтгэж компаниас мэдэгдэж байна.